Бүгд найрамдах Энэтхэг улсаас Монгол улсад суух онц бөгөөд бүрэн эрхт элчин сайд Синг болон Бүгд найрамдах Энэтхэг улсын Эксим банк газрын тос боловсруулах үйлдвэр байгуулах төслийн менежментийн зөвлөх компанийн удирдлагуудтай шадар сайд амар сайхан уулзаж төсөл хэрэгжүүлэх явцад тулгамдаж байгаа зарим асуудлаар санал солилцлоо. Эксим газрын одоо төрийн удирдлагууд хооронд ярилцсан дараа дараагийн томоохон төсөл хөтөлбөрүүд амжилттай хэрэгжих одоо эдийн засаг худалдаа, соёл, шинжлэх ухаан, боловсролын салбарын төлөвлөсөн олон төслүүдэд одоо цаашид хэрхэн нөлөөлөх вэ гэдэг асар одоо их тийм том үр дагавартай төслөө гэдгийг одоо бас хэлээ. Үйлдвэрийн бүтээн байгуулалтын 2 ба 3 дугаар багц ажлын инженеришлэл худалдаа авалтах барилга үйлчлэлийн ажил ерөнхий гүйцэтгэгчийг сонгож чадруулах тендер 5 болон 7 удаа сонгосны эцэст Энэтхэг улсын компаниудаас төслийн нэрэвчсэн техникийн эдийнсийн үнэлэлээр тооцоолсон үнийн дүнгээс 2-4 дахин өндөр хүлээн зөвшөөрөх боломжийн үнийн санал ирүүлж төсөл хүндрэлтэй нөхцөл байдалд үүсэж байгааг та бид бүгдээрээ мэдж байгаа. Та бүхнийг уг асуудлыг шийдвэрлэх санал гарц гаргалгаатай ирсэн гэж ойлгож байна. Бидний энэ хуулцлаар газрын тос боловсруулах үйлдвэр барих төслийн ажлыг эрчимжүүлэх талаар бодитой шийдэл гарна гэж бас итгэлтэй байна. Төслийн мөн бастрын хийсэн гэрээн дээр liquidity болон guarantee нөхцөл байдал нь бас бодит амьдралыг бодвол арай өндөр шаардлагатай байна гэж бид нар үзэж байгаа. Тэгээд EIL компанийн саяхан дэлгэрэнгүй тооцоол хийсэн. Та бүхэн одоо Монгол улсад ажиллах үедээ шаардлагатай бол өдөр цагаа хойшлуулад эцсийн одоо гарт шийдлээ дахиж эргэж буцаж ямар нэгэн байдлаар цаг хугацаа алдахгүйгээр одоо манай боловсрол байгууллагуудтай хамтарч шийдлээ гаргах нь хамгийн зөв одоо цаг хугацаа хэмжсэн цаашдаа ч зардал хэмжсэн ийм одоо үйлдэл болно гэдгийг бас хэлээ. EIL төслийн менежментийн зөвлөхийн хувьд энэ хүү төслөө амжилттай хэрэгжүүлэхийн тулд бүхэл талын чармаалтаа гаргаж ажиллана. Үдээс хойш Монголын газрын тос компанитай бид нар суугаад EIL, Exim Bank мөн элчин сайд нар одоо боломжит санал шийдлүүдэд бид нар шинэн дээр гаргаж тавина. Тийм учраас одоо төслийнхаа эрхшгийн төлөө бид нар одоо эдгээр засгийн газрын өгсөн даалгавар болон одоо манай банкны компани бас дүрм журмын дагуу тэрэндээ багтаагаад болж өгөл баг зэрэг өөрчлөлт оруулаад онцгой шийдэлд бид нар хүрнэ гэдэгт би итгэлтэй байна. Одоо Монгол Улсад тав хүн бидний өөрийн хүлээж авч хүрлцэн гэж тэгээд энэ одоо байгаа цаг хугацаанд бүх зүйлээ бүр одоо нарийн хэрэгжүүлэлээ гаргахад Монгол Улсын засгийн газрын зүгээс болон ажлын хэсгийн ахлагч юу чадвар сайдын үүдгийн бүх нэмэлт хөлтөө үзүүлэхэд нээлттэй бөгөөд хэлэн байна. Талууд цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалan бараа материал тээврийн үн нэмэгдэж дараа дараагийн шатны ажил гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах ажилд баггүй саад гараад байгааг уулзалтын үеэр онцоллоо. Уг төсөлд хоёр улсын засгийн газраас ихээхэн анхаарал хандуулж байгаа бөгөөд тулгамдж байгаа асуудлыг цаг алдалгүй шийдвэрлэж төслийн ажлыг хугацаанд нь дуусгахад санал нэгдэж байгаагаа илэрхийлсэн юм.